Ури мат өгүүлэлг Уин шин дунда гент цачин сэрлээ. Ээжээ гэж жаахан хүүхэд дуудах зүйднээс болсноо. Айлсвэл холд замд яваа нөхртөө санаа зовсонд доч юм уу цачин сэрэд хэсэг тайвшрах гэж хэвтлээ. Тэгснэ гент болсон ерөөсөл явь. Тэр модн дээр л үүр шүнийн заагаар очиж хүслэе шивнж мөргүүл миний хүсэл биелэх юм шиг санагдаад байна. Гэвч амда өглөн хурдан гихчэн ховдсоо өмсөж ширээн дээрээс машини түлхүүрийг аван гарлаа. Ууин ө нөхөртөгийн суугаад хэдэн 10-р жил болсон боловч тэдэнд өр хөөхд заяасангүй. Баяр машин ажил төрлгээд л хүний хэрэгцээ сүм байвч хамгийн гол нандин эрдэн болсон үр хөөхтөл заяасангүй. Энэ хугацаанд очоогүй имлэг, уулзаагүй ламбо, барг байхгүй гэхэд хэлсдэхгүй. Харин хамгийн сүүлд уулдсан нэгэн настай өвгөн өрий модн дээр л очовл та хоёрт үр хөөхд заяах байх гэж хэлснэ нь олон хоног бадагдаж. Алс барон хизгаар танилцоор ява нөхрөн ирхийг хүлээж Цог очно гэж хүлээж байсан төвчээр нь гинт алдуурч гэрэсээ шийдмгийг игчэн гарлаа. Хэдийгээр хотоос холгүй орших газарч хэсэн үршүний заагаар ганцаараа очно гэдэг эмхтэй хүнд мэдээж эвгүй. Харин үеэнд айх сэтгэл огтхонж төрсөнгүй. Хорда улам нэмэн хөл хөдөлгөөнт багтай замаар давхисаар хүссэн газараа ирлээ дүнгэж гэгэрч буй эцгүй талдаршх ганц авраг мод үнэхэр сүрлэг харагдана. газар сэтлэн гарч ирсэн асар олон үндэс нь яг л нэг авраг амтны хөл шиг. модноос уйсэн хадгнууд зөөлөн салхинд багзэр хийсэх нь уламж сүртэй харагд улна. үүнд олон зүйл бодохч зав гарсангүй. аль хэдийн бэлдсэн байсан хадгаан машинасаа гаргаад Ури модны өмнө сөхрөн сууж мод минь бид хоёрт үрийн заяа хайрлаач гээж ойлон залбирлаа. Дотор олон жил бодон шанж явсан гондол цөхрлөө нулимсаараа урсан гаргаад өглөө нар мандах үеэр машиндаа суун хотын зүг давхив. Сэтгэл нь нэг л хөнгөн. Цээжний мохраас бүүн харим аваад хайчсан чимшиг санагдэн. Бэрниха гата машина тавиад цаг алгаан шатанд суух гэснээ болж шатаар өгслөө. Хаалгаа онгойлгох гэж түлхүүрээн гаргахтаа дээд давхраас нялх хүүхдийн ойлох чимээ сонсогдов. Хийм сонсгдчихвэ надаа гэж бодсон боловч ахин чан ойлох чимээ сонсоод дээшээ гүйн гарлаа. Дөнгөж сар гарантай болов уу гэмээр нялх амтан Цэнхэр үлгийн дотроос байдгаараа чарлан. Үйэн хүүхдээ тэмрэн авч яаж хаалгаа онгойлгохснаач мэдлгүй нэг мэтхний гертэ орчгсөн. Ээч на адаахэн гэсээр үлгийн заталт жижигхэн ноглосон цаас дотор нь байв. "Та намайг уучлаарай. Миний хүү сайхан хүн болгоорой." гэсэн бичгийг уншаад хүм н өрмн Чамаг ямар их хүлээв дэ? Яасан ч удаж ирэв дэ? Гэвч ойлэн хайлан нэлх хүүг энгертэн улам чанх тэвэрлээ.